Манай эдийн засаг даруй 5.3% болж эрчтэй буурсан таг үед өмнө төршийн дарга айлчилж байгаа нь тус улсаас дэм авах найдвар төрүүлж байна гэж ажиглагчид харж байна. Учир нь энэ үеэр эдийн засгаас сэргээ хоёр улсын хооронд хэрэгжүүлэх томоохон төслүүдэд урагшлуулах боломж гарч ирэх төдийгүй бүхий салбарт хэдтийн хөрөнгө оруулалтын урсгалыг нэмэгдүүлэх таатай боломж бүрднэ гэсэн хүлээлт байгаа юм а. Си Цзиньпиний Улаанбаатар хотноо хүл тавьснаас хойш хоёр улсын аж ахуйн нэгжүүд хамтран ажиллах хэтгэлцлийг бий болгох аль биесны арга хэмжээнүүд эхэллээ. Өнөөдөр 14 цагт гадаад харилцааны яамд Монгол хэдтийн 10 аж ахуйн нэгж хамтын ажиллагааны гэрээ хэлэлцээрт гарын үсэг зурсан юм а. Энэ үеэр эрчим хүчний салбарт хэрэгжих адуун чулууны 300 мегаватт нарийн сухатын 195 мегаваттын цахилгаан станц барих төслүүдэд Монгол Алт, Харбины олон улсын эрчим хүчний компани хооронд ерхий хилцээр хийгдлээ. Мөн 5-7 ханг чиглийн 435 км автозамын төсөл Ноко компани бүгд найрамд Хятад Ард улсын төмөр замын барилга байгууламжийн корпорац хооронд хамтын ажиллагааны гэрээ байгууллаа. Эдгээрээс гадна аялал жуулчлал, хүнсний үйлдвэрлэлийн салбарт 2 орны аж ахуйн нэгжүүд хамтын ажиллагааны санамж бичиг байгууллаа. Үүгээр өмнө төрших хөрөнгө оруулалтын нэмэгдүүлэх чухал ахлахмууд хийгдэж байна.